За, өнөөдөр бол day 98, цаг 9:32 болсон юм. Өнөөдөр 3 сарын 8. Эмэгтэйчүүд баяр өдөр байгаа тий. Yep. За, одоо тэгээд Хүс гээд газар жимдэх байгаа. Тэгээд орж жимдэх байна да. Жимд. Okay, let's go. За, нэг эмэгтэйчүүдийн баяраар ээж баярлуулсан да. Манай өглөө ээждээ цай бэлтэж өгсөн. Аа, сайн биш. Маж өнөөдөр эмээ ээжтэй нөө нэг юм баярын мэндчилгээ гэдэг штэ. Тийм мэндчилгээ болоод тэгээ өдөртөө ер нь бол гэртээ хоол хийсэн байгаа. Тэгж л өнгөрөөлөө дөө. Классик л та. Манай класс хоол хийсэн. Маж whipping creamтэй тахианы мах хийгээд тэгээд тэрийг аймар гоё ингэ зөөлхөн болгоод tenderize болгоод тэгж жагаад хийсэн байгаа. That's how you do it. That's how we do it, bro. За, тэгэхээр жимд ороо уулзацгаая. За, тэгье. Plans. Манай өдөр цээж орно гэхэд. За, цээж бэлэн үү? Okay, let's go. Let's go. За, бүр ороо. Одоо ингэ Орох юм уу? орж байгаа шүү дээ. Аа, Vlog орох уу? Тэр юу? Vlog, vlog. Би үзүүлээ. Энийг мэддэггүй юм. За. Барьж мэдэх үү? Үнэ мэдэх үү? Логны наддаг авчихсан. Өө, энэ байгаас ч оцсон энэ дээр орчих шнэ. Үнц барьж мэдэх үү? Ерөөс үзсаагүй. Ноолдоод энийгээ унагаанаас гэсэн үг зээ. За. Чи намайг унагаахын тулд юу ч хийж болно гэсэн. За. Сая гоё байлаа тий. Тэр ер нь бол ойлгоо. Мэтэ мэтэ одоо юу байгаа нэг ийм хүн гэдэг. Аа. Энэ яадаг вэ гэхээр одоо ингээд татан даа ингээд одоо ингээд өөрөө та ийм талаас аа тэгээд За, бэлтгэв. За. За, дуусаа. За, сүүлийн 3 орч. Аа, ингээд ингэж яваа. Андаа буцаагаад Ингэж үү? Аа. За, тэг ингээд юу болохтой ингээд урагшаа ингэж. Аа, за. Тэгэж яваад нэг энэчнээс ингэж тусдаг. Аа. Тэр адилхан. За, хамаагүй ингэ өвдөс. Тэгээ зүг боо зүг зүг. Маа өнөөдрийн багшаар маа бүрүү байгаа. Bench press 120-оор хийдэг. Сух шүү дээ. IG-ийн доор нь тагч. За. За, орой тэгж байгаа үгүй. Наа чи юу юм? Шил. Шил. Яадаг шил? Камертай шил. Яа. Юм үгүй аймар шил. Аа. Гүр айсан болтой. Шүтээсээ тэцээ. Аа. Шил дээр ан үйл явах 12 тий. Тэр хүчээд тэр юу. За. Эди зөв дугаасан байна. За. За, сүүлийн 3 шаанд. За, сүүлийн ганц, за, хоп тийш байна. За, болсон байхаа. За, 10 кг dips. За. Бичлэг эхэлсэн үү? За, Эди маань бид хоёр болохоор dips гэдэг дасгал орж байгаа. За, Эди маань. Орох гэж байна. Дэвс их тэр хооронд нь би Санажи. Энэ бол бас амаргүй л за. Тавынх нь оронд дандаа 10 хийчих. Тэгээ маань хоёулаа ингээд ихсгээд юу хийчих. Вебсайт болчих. За маа энэрэлтэй байна. Маа өнөөдрийн жимний ингээ маа crew байгаа. Энэ жим session-ы бүрэлдэхүүн маа энэрэлтэй байна. Маа эди байна. Yeah. Тэ. Хоёр цээж болж байна. Тэгээ 98. 98. Аа. I'm gonna be live famous. I'm gonna be famous. Нэрэлтийн Instagram-ыг юм юу одоо юм. За Эди одоо орох гэж байна. Тэр болохоор bench press хийсэн. Dips хийсэн. Тэр flies Rear delt. Rear delt. Гэхдээ flies гэдэг юм да. За тэрийг хийсэн. Одоо энэ дээр ингээд Smith machine дээр upper chest Arnold 21 тэ. За Эди ороор. За шууд бид одоо сүүлийн юу байгаа? Раунд гэх юм уу? 12:33 болсон байна. Тэгээд тэд л бол crazy workout орж байна те. Энэ манай энэрэлт байна. Хүска байна. Мартын 8-ны өдрөөр их гоё цээж орлоо. Бас Валентины өдрөөр. Аа тий. Хэдлэгтээ орж бараг 3 4 цаг болсон тий. 9 гэж орж ирсэн. Одоо хэд болж байна? Одоо 12:33 болж байна. Намайг энэрэлт гэж. Манай энэрэлтгийн найз нь одоо 11 дугаар анги ирээдүйн зорилго бүгдэнд нь амжилт хүсье. Манай Хүска. Манай Хүска байна. Влогийг үзэж байгаа хүмүүст хандаж хэлэхэд бол энэхүү D98-ыг үзэж байгаа эмэгтэйчүүд болон бүсгүүчүүдэд хандаж хэлэхэд бол Мартын 8-ны мэнд. Мартын 8. За тэгэхээр өнөөдөр бол Мартын 8-ны өдрийг гурвуулаа их жимд штэ. 10 out of 10 would recommend. Аа. Энэ маань Хүска маань workout орж байна. За сайхан орж байна да. Сайхан орлоо. За чи сайхан орж байлаа. Тэ. За тэгээд их гоё байна. Их гоё gym session явлаа. Chest day. Сайхан тэмдэглээрэй. Аа тий. Мартын 8 сайхан тэмдэглээрэй. Охид бүсгүүчүүдээ. Энэ бол тэгээд бидэд бол аймар орлоо. Жоо одоо бол ядарч явах шиг шинжлэн. Тэд бол ус уугаагүй жоох хэцүү те. Ус байхгүй. Жоо ам цанга чинь. Хатчин те. Яг үүнд бол аймар хатчих байна. Усаар бол гайгүй. Нэг л зарч өгдөггүй. Бичлэгэн дээр аврал харуулаад. За. Bye bro. Гоё session орлоо. Танилцах таатай байлаа. Бид хоёр ч одоо гаръя да те. Бас нэг хүртэл арай бас. Энэ арай юу. Гэхдээ үнэхээр нээрээ арай донтой юм шиг жимд. Арай донтой юм шиг жимдлээ. Цаг бол 12:44 болж байна. За те. Рекорд рекорд. Рекорд рекорд. Маргааш нөгөөдөр нээрээ гасалж өгтнэ. За. За bye bro. Сайхан ороорой. Гэртээ боломжтой ороорой. За баярлалаа баярлалаа. За баяртай. Энэ бол та энэ чи ирээд шинэ жимтэй танилцлаа. Мега энэ жимд одоо experience болгож өгсөн баярлалаа гэж хэлье юм да. Би бол энэ жим дээр анх удаа ирж байна. Их содон жим байна. Цөөхөн хүмүүстэй. Энэ бол тэгээд аймар peaceful те. За гэрийн зүг гидэн гоод нь харих байна да. За энэ түрээд влог өндөрлөе дээ те. Yeah. За bye vlog. За. Stop meta. Hey Meta stop. Hey Meta. За тэгээд энэхүү влогийг үзэж байгаа хүмүүст хандаж хэлэхэд бол Мартин 88-ны мэнд гэж зэрэг хэлье.